За, ээлжит 3 минутын бичлэгээ хийе. Өнөөдөр бол 3 дахь өдөр. YouTube channel, YouTube хуудасны эзний маань 3 дахь өдөр. Тэгээд богино бичлэгүүд юу ч гэсэн оруулаад явж л бай, тасралтгүй гэж бодож байгаа. Тэгээ ойрдоо жоохон маш завгүй өдрүүд өнгөрсөөр байна. Энэ 7 хоног жоохон ачаалалтай байна. Ийм зүйл хийж байна. Анх удаа хийж үзэж байна. Ер нь бол болох гэж байна. Илүү гарсан шүлэг ингэж тавьсан байна. Ажиллагаа ихтэй л байдаг юм байна даа ер нь. Энэ нүний хажуугаар ахиад нэг гурван бацааны хажуугаар хоббигоо хөгжүүлээд өөртөө ирээдүйд дурсамж үлдээе гэсэн үүднээс нээсэн боловч дорвитой явахгүй гурван хонож байна. Манай хөвгүүд бууз идэх дуртай. Учир өнөөдөр бууз хийх гээд махаа хэтэрхий хэсэг хийсэн машинтаа. Би танаас нэг юм асуух гэж. Зэ орой нэг тэгэл нэг иймэрхүү энэ хүн уйлаал, энэ хүн сүүгөө уугаал, зэрэг уйлаал, энэ хүн ирж эрхэлж наалдаал. Одоо нэг хүн тэнд хараад. Би ийм лаг.